Монголын газрын дарга баялаг Хятадын мэдэлд очиж харийнхан эх орныг минь хаасаагүй ухаж байна. Монголын газрын дарга баялаг ард түмний мэдэл байна хэмэдэгч бодит байдал дээр харь иргэдийн мэдэл хэдийнэ орчихсон мэт. Хаасаагүй Хятадд орогнож Монгол улсын газар нутгийг дураар ухаж сэндээчин газрын дарга баялагийг мань цөлмөж байгааг хэдэн 10 жишээгээр бид нотлон харж нүдээр үзсний ердөө нэг тохиолдол бол энэ. Баруун харад байрлалтай Дэмсий Трэд гэх байгууллага Монгол улсын хуулийг уландаа гიშгэлж, хууль бусаар Хятадуудыг орогнуулж, ашигт малтмал олборлох ямар ч зөвшөөрлөгүй боловч дураар алт олборлож байгааг бид ингэж илчилж сурвалжсан юм. За энэ Дэмсий Трэд үйл ажиллагаа явуулаад зөвшөөрлөгүй. Явахстай Хятад ингэж Монгол хүмүүс үү? Монгол хүмүүс үү? Монгол хүмүүс үү? Монгол хүмүүс үү? Энэ Дэмсий Трэдийн Монгол хүмүүс юм уу? Тэгээд одоо энэ Монгол хүн байх уу? Ийм бичгийг одоо Монгол хүн уншаа авчих уу? Үйл ажиллагааг зогсоосон газар ингээд Хятадыг орогнуулад тэгээд энэ хашаан дотор үйл ажиллагаа хууль бусаар явуулаад тэр энэ хараа дайж аллаа. Нараа. Та нар яагаад хууль бус үйл ажиллагаа явуулаад байгаа? Та Анголоо ярьсгаа өгч. Зөвхөн Монгол ярьчихсан. За та ярьсгаа өгчөө. Та нөгөө өөр Монгол хүмүүс үү? А та өөр Монгол хүмүүс үү? Энэ байгууллага ямар албан тушаална юм? Энд нөө харуул мөрүүд ингэж байна шүү дээ. Харуул юм уу? Зүгээр энд энэ хариуцаад энэ яг ямар албан тушаалтай? Хөөе. Бүр ажилтаа. Хайсан мөн. Танд хүмүүс үү? Хүмүүс үү? Та ямар албан тушаалтай вэ? Одоо хийж болох уу? Ажилтаа. Юуны ажилтаа? Ямар мэргэжлэр ажиллаж байгаа уурхаа дээр? Барай ажилтнаар л ажиллахгүй. Үгүй ямар мэргэжлийн тэр чинь тусдаа мэргэжил гэдэг зүйл байгаа юм. Асууж байгаа. Танах яагаад Хятадуудаа ингэж байлгаад байгаа? Тэрийг бол мэдэхгүй. Танах тэр хариуцж байгаа хүмүүс л. Танах дээр төрийн байгууллагын хяналт шалгалт хийгээд танаа А лицензийг чинь цуцалсан байгаа шүү дээ. Танах дээр хизээ ирсэн. Яагаад мэдэхгүй байгаа? Мэдэхгүй байгаа бол тэр мэддэг хүний холбож өгөл төө. Ямар мэргэжилтэй хүн бэ? Би бичиг хэрэгнэ. Тэгээ бичиг хэрэгний юм чинь уг нь бол мэдмээр энэ асуудлыг. Харин мэдэхгүй. Наашаа ирж байгаа юм юу ч байхгүй шүү дээ. Тэгээ яагаад тэр кемптерээ олон хит дэрэгдээ байшуулж ирсэн? Тийм байхгүй гоос дээ. Бид нар бичээд авцсан шүү дээ тэрий чинь. Тэгээд байхгүй. Харин яагаад хитад иргэдэг байшуулж ирсэн? Байгаа болоод бид нар байна гэдэг зүйл яриад. Танаас мэдээлэл авчлаа. Байгаа болоод байна гэж шүү дээ. Танах яагаад тэгвэл тэр хитад олон иргэдэг байшуулад байгаа юм бэ? Мэдгүй. Ямар зорилгоор байлгаад байгаа? Тэр хүмүүсийн чинь зөвшөөрөл нь байгаа мó? Одоо танаас иргэдэг зөвшөөрөл нь байгаа мó? Хөөе, зөвшөөрөл нь байгаа мó? Хятад иргэдэг зөвшөөрөл нь байгаа мó? Би тийм мэдээ. Тэр чинь шинжилгээнд хамрагдсан юм уу? Хизээ орж ирсэн хятад иргэдээ? Мэдгүй. Мэдээлэл өгөөч та нар. Мэдгүй. Та нар мэдгүй болоо тэгээд Монголын газар нутгаас хамаагүй ухаж сэлж болд юм уу? Мэдгүй. Холт. Танах харин зөвшөөрлгүйгээр ингээд ухаж сэлж болд юм уу? Би тэрийг мэдгүй. Хулгайгаар нууцаар танах ажиллаад байгаа зү. Өчиг холдооч. Танах хулгайгаар ажиллаж байгаа зү. Ажиллаагүй. Бид нар баримжуулаад бичээд авсан. Танаас сая орж ирэх чи ажиллаагүй байсан мэт. Ажиллаж байсан шүү дээ. Бид нар баримжуулаад бичээд авсан. Холдож. Танах ажиллаж байсан шүү дээ.